Сайн байцгаана уу? Гэртээ яг хуудсны маань яг хийж сурцгаая гэсэн 12 сард гаргасан хөтөлбөрийн маань 17 дахь өдөр болж байна. За ингээд өнөөдрийн маань хичээл болохоор урам зориг төрүүлэх йог гэсэн сэдвтэй байгаа. За бид нар ингээд заримдаа бүр нэг тийм сэтгэлийн галгүй те бүр нэг тийм айгу хэцүү байдалд орчдөг шүү дээ. Бүх юм болохгүй ч байгаа юм шиг. Тэгэл бүх юм таны санснаар ерөөсөө дандаа таны эсрэг бүх юм үйлдэгдээд байгаа ч юм шиг нэг тийм урамгүй, хүчгүй, зориггүй тиймэрхүү үеүүд биднэрт ингээд тулгардаг те. За хүнд ер нь яагаад ийм одоо өөрөө тийм ямар ч тийм хүчгүй болсон юм шигтэй би яаж ч хичээгээд би ер нь юу ч хийж чадахгүй юм байж гэдгийг юм уу нэг тийм урамгүй өдрүүд ингэж бид нарыг ухтаж авч бүчиж авдаг байх гэхээр хүн ерөөсөө нөгөө өөрийнхөө хийж байгаа зүйлийнхаа үр шимийг хүртэж чадахгүй те тэр хийж байгаа зүйл нь тухайн хүндээ утга учиртай одоо биш санагдаад те бүх юм нь утга учиргүй санагдаад тэгээд ирэхээр хүн айгүй тийм урамгүй болж эхэлдэг те. За тэгээд ялангуяа одоо өөртөө сайн ажиллаж чадаагүй хүмүүс ч гэдэг юм уу те. Одоо амархан сэтгэлээр ундаг ч юм уу тийм хүмүүс байх юм бол гадны нөлөөлөлт бас их автдаг те. Ойр тойрных нь хүмүүс нь болохгүй бүтгүй гэж хэлэх ч юм уу тэр тохиолдолд одоо айгүй хурдан нэрээч болохгүй юм уу да. Нэрээч би одоо буруу юм хийгээд байна уу даач гэдэг юм ингээд өөрөө өөрийнхөө тэр хийж байгаа үйлүүдийг ингээ мохоогоод байдаг те. За тэр бол ерөөсөө яг та нөгөө өөрийнхөө хийж байгаа зүйлийн үр дүнг харж чадахгүй байгаад байгаа учраас танд тийм урамгүй сэтгэл, урамгүй сэтэл бүхнийг орчмоор ч юм шиг тийм байдал үүсчихэдэг. За тэгэхээр өнөөдрийнхөө хичээлэр бүгдээрээ танд одоо за заримд нь бол одоо гайгүй сайхан байж магадгүй а заримд нь үнэхээр нэг тийм дундаас нь хайчмаар ч юм шиг санагдах юм бол та яг энийг даваад те өнөөдрийнхөө хичээлийг эхлүүлсэн л бол дуусгаад тэгээд нэг үзээрэй. Тэгэхээр хүн аливаа юмыг ялангуяа хүн өөрөө өөртөөгөө тэр өөрөө өөрийнхөө бие махбодыг давсан тийм үйлүүдийг байнга хийж одоо зуршиж заншсанаар айгүй гоё тэр өөрөө өөрийнхөө урам зоригийг одоо хүссэн үсээгөө та өөрөө өөрийгөө яалж эхэлдэг. Тэгэхээр ерөөсөө урам зориг төрүүлнэ гэдэг маань өөрөө өөрийнхөө яалах те тэр өөрөө өөрийнхөө хязгаарын жохон ч гэсэн цаана гарах тэр үйлдэлүүдийг одоо хилээд байгаа. Тийм болохоор өнөөдрийнхөө хичээлийг ингээд бүгдээрээ эхэлцгээ. Та бүхэн дундаас нь хаялгүй заавал одоо дуусгаж аваарай. Тэгээд дуусгаад хамгийн сүүлийн шава санаа дээрээ сайхан амарч аваад тэгээ босоод үцхээр танд ямар сайхан мэдрэмж төрөх вэ гэдгийг ажиглаад аваарай. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг эхэлцгээе. За өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ наранд мөрөх тасгалаараа эхэлнэ. За наранд мөрөх тасгалын дундуур нь бас шууд урсахгүйгээр дундуур нь баяжуулаад явчих учраас сайн сонсоод хийгээрэй. За эхлээд матрасныхаа өмнө ирээд тадаа санаа байрал дээр ирээд зогсож байна. Хөлийнхөө эрхийг хурааг нийлүүлээд төсгийн доо ялмгүй зайтай. Тэгээд гойныхаа дунд блок авчулсан юм шиг те би та бүхэнд өмнөх хичээлүүд дээр заасан байгаа. Хэрвээ та бүхэн миний хичээлийг анх удаа үзэж авах юм бол day 1 гээд эхнийх нь өдрөөс эхлээд үзэх юм бол та маш их зүйл их сурна. Одоо өнөөдрийн хичээлийг ерөөсөө торохгүй ерөөсөө зүдрэхгүй маш сайхан тайван хийхдээ одоо таныг бэлдээд өгчүн гэсэн үг байгаа. За ингээд эхлэе. Тадаа санаа байрал дээр зогсоод маш гоё хөлийг тэр чигээр нь итгэвчүүлж өгөн те. Гоё итгэвчүүлээд гойныхаа уртлын булчин маш гоё итгэвчүүлээд өгөн. Ингээд та нар болохгүй бол ингээд бариад үз. Өөрийнхөө гойны уртлын булчин гоё ингээд итгэвчтэй ингээд чангарсан байгаа хатуураад. Тэгээд хөвлийн ходоодоо гоё дутгшин татаад ахар сүлчин доошогоо те ээтиж өгч байгаа те. Тэгээ сайхан цээжиг гоё дилгээд мөр цих. Тэгээд толгооныхоо оройгоор дээшээгээ сайхан ургаад өндөр сайхан зогсоод өгье. Тэгээ хоёр гар идэвхтэй. Гарынхаа гоё тохоо ингээ идэвчээд өгөхөр доошоогоо маш гоё идэвчэж өгдөг. Тохоог нь ингээ суллаад үз. Тэгэхээр айгуу сул өргөн. Доошоогоо ингээ тохоогоо тэгшлээд өгөхөр маш гоё идэвчэж өгнө.
За яг ингээд энэ ч нэ харцыг, дриштийг тогтоож өгн тийм ээ. Урагшаага нэг цэгийг хөнгөн ширтээд тгээ сайхан харцыг тогтоогоод энэ ч нэ амсгалыг. За үргэлжлүүлээд сайхан ужаа ямсгалаараа 3 амсгал явъя. За ужаа ямсгал анх удаага сонсож байгаа бол сонсоод аваарай. Сонсоход яг тийм далайн төрлөх шиг ч юм шиг эсвэл хүн унтчихтай хөрж байгаа ч юм шиг чимээ сонсогдож байгаа. За тэгээ толгоо зүгээрээ сайхан идэвхтэй дэше сунж өгнө. За яг дээшээгээ ингээ харчаар хүний хүзүү ингээ гэлжичдэг учраас хоошоогоо гидэчдэг учраас хүзүүгээ гой сунгаж өхий тулд эрүүг дотогшин тэгээ толгоо оройгоор дээшээ сунна тийм ээ. Тэгээ сайхан дахиад амсгалаад үг. А яг өдөр болгон тутам дагаж хийж байгаа хүмүүс маань болохоор намайг ярьж байгаа үед маш сайхан ужаа ямсгалаараа амсгалаад байна. Ужаа ямсгалаараа сайн амсгалах тусам таны захын мэдрэл хүртэл тэр цусан хангамж маш сайхан эрчимтэй ингэж өдөөгдөж явж өгдөг байгаа, хурж өгдөг байгаа. За сайхан тайвшрий. За үргэлжлүүлээд амсгал авахтаа мөрийг доошлуулангаа хоёр гараг дээшээ сунглаа. Амсгал гаргаад өвдгийг нугалж агаад гараараа яг сунна. Сунаад доошоо яваад гиз гуин дээр хоёр гар чинь хөлний хоёр талд ирж байгаа. Амсгал аваа нуруу үзүүгээр урагшаа сунлаа. Нуруу чинь гоё тэгшин болж байгаа. Амсгал гаргаад хоошоо дөрөв хөллөөд тэгээд амсгал авахтаа үнээ сайтар хотоож үг. Маш гоё хотоож үг. Тэгж агаад дээшээгээ хар. Уртлынхаа ирүү мэрүүг маш сайхан хүзүүг сунгаад үг. Тэгээд амсгал гарахтаа муур. Маш сайхан муур шиг сунааж өгнө. Нэг муур нэг хажуутлаас нь харахад мяу гэж сунаад гэж яг тэр шиг сунаад. Тэгээд амсгал аваад үнээ. Одоо амсгал гарахтаа үлмий төрөй гişигж агаад хоошоо доош харсан нохоо. За эхний доош харсан нохоо учраас бие хаамаа нэрөөсө халаагүй байгаа. Тэгэхээр өвдгийг сайхан нугалж агаад эхлээд даал мөрөөрө доош нь дагаад үг. Тэгээд толгоогоо сайхан суллаад гойныхаа дунд харъя. Тэгээд хөлийг нэг нэгээр нь өвдгийн тэгшлээд хоошоогоо өсгий өөрө педалтай гişгэж байгаа юм шиг. Сайхан хөлийнхөө арын хамстринг арын булчин шүрмсийг сайхан сул сунгаад сэрээ гэдэг. За тэгээд өвдгийг нугалж байгаа дал мөрөөрөө сайхан дараад үг. За амсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амсгал гаргахдаа нэг бол хугасалж алхаад бүр болмоор арах юм бол том алхаад хоёр хөлийг нийлүүлээд тэгээд амсгал аваа нуруу зүгээр уушаа сунлаа. Гаргаад гиз гуин дээр нүүр шилбэрүү. За одоо хоёр гараараа сунжаагаад яг тэр доошоогоо сун тэ. Хэрвээ та ойлгохгүй бол видеоноос хараарай. Тэгээд амсгал аваад одоо дэшиг өндөлөө. Хоёр гар дээр ирэхэд маш итгэвчтэй гоё сунаад үг. Тэгж агаад амсгал гарахтаа хоёр гар зүрхний урд. За, нэг сайхан амсгал чи. Хоёр дахь тойрог. Хоёр гарыг чагталж агаад тэгээ амсгал аваад дэше сунлаа. Хоёр буглах чинь вэ штэ, тэгээ хоёр чихний чинь хоёр талд ирж байгаа. Хэрвээ та болмоор байвал тохоог маш гоё тэгшлээд өгөөрэй. За, хэрвээ үнэхээр энэ дээр ингээд тохоо тэгшлэх гэсэн чинь мөрчийн ингээд ах юм бол мөрийг суллаад тохоогоо тэгшлэхгүй байж болно. За болмоорууд нь сайхан тэгшил чинь тийм энэ нь сайхан амсгалж агаараа бусдна. Амсгал гарахтаа өвдгийг нуглаад доошоо сунгнаад доошлоо хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрүү. За одоо амсгал аваа нуруу зүр уушаа сунлаа. Айл болох өвдгийг тинийлэх гэж байгаа юм шиг үйлдэл хийгээрэй. Тэгээд амсгал гарахтаа хоошоогоо дөрөв хөллөөд амсгал авахта үнэ барилал сайхан хотоогоо дүгнэ. За тэгээ хойтлынхаа үлмитер гişгэж агаад амсгал гаргаад доош харсан нохоо. За ажив хоёр гарынхаа дунд тарлаа. Амсгал гаргахдаа урагшаага томхлахад эсвэл ингээд таллаж халахад хоёр хөл нийллээ. Тэгээ амсгал аваа нуруу зүгээр уушаа сун.
мөрийг чихнээс зайлуулад ингээ сайхан сунаад үг. Тэгээд гиз гоин дээр нүүр шилбэр үүдтэй насанаа. За одоо хоёр гараараа чагталж байгаа сунлаа. Тэгээд амьсгал аваад дэшийн өндөгөөд. Дэшээ сайхан сунж өгөөрэй. Тэгээд амьсгал гарахтаа хоёр гар зүрхний урд. Тайвшрий. Нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад. За одоо гурав дахь тойрог. Амьсгал аваад хоёр гар дэшээ сунлаа. Гаргаад өвдгийг нуулж агаад гараараа сунаад доошлон тийм. Тэгээ хоёр гар хөлний хоёр тал нүүр шилбэр рүү амьсгал аваад нуруу зүгээр сунаад амьсгал гарахтаа хоошоогоо дөрөв өллөөд хөп хөп тэгээ амьсгал аваад үнээ байрлал гаргаад могоо бишээ ой муур шиг сүнэж үгүй дахиад амьсгал аваад үнээ гаргаад муур дахиад амьсгал аваад үнээ. За одоо гарахтаа хоошоогоо үлми дээр ихшигч агаад доош харсан нохоо. За толгойг маш гоё суллаад өгөө шүү. Мөрийг хавчихгүй, мөр чихнээс зайтай. Тэгээ хоёр гарынхаа шуу буулгаар ингээ хоёр тийш нь түлхэж өгнө. За би таадад ингээ харуулъя. Яг ингээд гар чинь юм болц байгаа тий. Хоёр тийш нь салгаж өгнө гэсэн. За доош харсан нохоо дээр сайхан амсгалж агараа. За ажимхан хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гаргахдаа урагшаага томохлоод хөп хоёр хөл нийллээ. Тэгээ амьсгал аа нуруу зүгээр ууша сунж үгэй. Гаргаад гиз гуйруу нүүр шилбэрөө. За одоо нөгөө хоёр гараараа сайхан чагтлж агаад хөвлийгэ дотогш нь татж агаад хоёр гараараа сунж агаад яг тэр сунж агаад тэр чигээрээ дэшийгээ өндөгөөд гаргаад хоёр гар зүрхний урд. За тэгээд сайхан нэг гүнзгий амьсгал аваад гаргачих. За дөрөвдөг тойрог амьсгал аваад хоёр гар дэшээ сунлаа. Гаргаад өвдгийг чүт нугалж байгаа доошоогоо сунсан чигээрээ гараараа сунсан чигээрээ доошлоод хоёр гар хөлний хоёр тал нүүр шилбэрөө амьсгал аваад нуруу зүгээрээ урагшаа сунлаа. Амьсгал гаргахтаа одоо хоошоо том алхаад бан зөөрлөл. Хөөп. За, бан зөрлөл дээр 10 секунд барьчих. 10. Маш гоё өгзгийг дээшлүүлэхгүй те, эсвэл доошоо хаяхгүй, яг бан зөрлөл шүү. Хөвлийг маш сайхан итвчүүлээд үг. Тэр их хүүсийг бүр нуруулууга ойртуулах гэж байгаа юм шиг тотогш нь татаж үг. За, 7. 6. 5. Өсгөр өгөөж ийгээд өгч болно гэх юм бол гар дээр ирж байгаа ачаалчин багхан ч гэсэн багасна. 3 2 1. За ажимхан одоо өвдгийг тавила. Тэгээд одоо доошоо сүнэ. Оп, тохоог авчаа сүнэгээд хөвтлээ. Аа гоё. Тэгээд духыг матрасны дээрээ тавиад мөрийг суллаад хоёр гар чинь мөрний доор ирсэн байгаа тийм ээ. Энчэнээс одоо амьсгал аваад могоо барил руу орно. Маш гоё дээшгээ өөрийгөө сунгаад үг. Тэгээд дээшгээ харлаа. Амьсгал гарга. За одоо хоёр гарыг өөрийнхөө бизнес баг зэрэг холдуулад хурууных нь өндгүүдээр нь тавьчих. Тэгээд амьсгал аваад дээшээгээ тинилээ. Хангалттай дээшээ харж. Амьсгал гаргаад зүүн чихэн дээр амрыг. Дахиад амьсгал аваад дээшээгээ сунлаа. Гаргаад баруун чихэн дээр амрыг. Дахиад нэг удаа ичээ амьсгал аваад дээшээгээ сайхан сунаад дээшээгээ харж үгүй. Яг тэр хүзүүнийхээ урдлын хэсгийг сайхан сунгаад үг. Амьсгал гаргаад зүүн чих. Дахиад амьсгал авахдаа дээшээгээ харж яваад гаргаад баруун чих. За одоо хоёр гарыг цээж үгөө ортуулаад духыг матрасны дээрээ тавьж агаад. За тэгээ хоёр гар чинь мөрний харалтаа доор ирж байгаа. Одоо энэ хоёр тохоог хоошоогоо сунгаад бийг хавчаад үг. За одоо энэчнээс гар дээрээ айхтар хүчтэй дарахгүйгээр амьсгал аваад өндөлөө. Яг энэ гарныхаа алхыг ажиглаарай. Нэг айхтар хүчлэхгүйгээр тэгээд дэшиг арай.
могоо байрлал. Бужанга сана гэдэг байрлал. За гарын тохоо ч нугларсан хивээрээ бие авчсан байгаа тий. Тэгээд дээш шиг орж байгаа шүү. За жимхэн буцлаа дух матрасн дээр. За одоо хойтлынхаа хөлийг өсгийн өлмийг нь бүр нийлүүлээд хооронд нь ингээ наагаад үг. Тэгж байгаа дахиад нэг амьсгал аваад өндөлөө могоо байрлал руугаа хангалттай дээшээ харж үг. Гар дээр айхтар бити хүч өгөөр. Тэгээ нурууныхаа хүчээр тээшээгээ. За буцлаа. Дух матрасн дээр. За сайхан амьсгалаад. За одоо энэ ч нэсээ. А юу яа? Үлми дээр гიშгэж агаад өвдгөлж огоод тэгээд аль болох сүнэж байгаа юм шиг дээшээ өндөн шүү. Амьсгал аваад хөп. Сүнэгээ дээшээ өндөлөө. За одоо амьсгал гарахтаа хойшоогоо доош харсан нохоо. Хүл тань хэтэрхий хол санагдах юм бол жоох урагшлуулаад өгч болно шүү. Өөрийгөө засаад. За доош харсан нохоо дээр мөр чихнээс зайтай. Тэ нү буглаараа хоёр тишээгээ сайхан тинийлгээд өгөн тийм ээ. Тэгээд аль болох өвдгийг нугалж агаад дал мөрөөрөө доош нь дараад хаарц гойны дотор талд. Тэгээд өвдгийг дээш нь өргөөд амьсгал гаргахтаа өсгийг матрас руу ойртуулад өгье. За ажимхан хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гаргахтаа томхлохад эсвэл хугасал чалхаад өөрт яавал бүтэх юм бэ? Хоёр хөлийг нийлүүллээ. Тэгж агаад амьсгал аваад урагшаага сунж өгөө шүү. Нуруугой тэгшэн болж байгаа зяг ингэж нурууг тэгшлээд урагшаага сунаад сунж өгнө. Тэгээд амьсгалыг гаргахтаа гиз гуйруу нүүр шилбэр үүд тана санаа. За одоо хоёр гараа дахиад жагталж агаад сунгаж өгнө те. Тэгээд зөвхөн долоовор хуруугаараа гарзарт шүргэж агаад хөвлийгэ дотгоч нь тавьж агаа татж агаад тэгээд амьсгал аваад өө бүндилөө дэше сунараа манайхаа сунараа амьсгал гаргаад хоёргаар зүрхний урд. За сайхан нэг амьсгал ердийн гүнзгий амьсгал аваад гаргая. Өөрийгөө ажиглаарай. За тав дахь төрөг амьсгал аваад хоёргаар дахиад дэше сунлаа. Амьсгал гаргахтаа өвдгийчүүд нуулж байгаа. Сунаад, сунаад, сунаад хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрүү. Амьсгал авахтаа урагшаа сунлаа. Амьсгал гаргахтаа хоошоогоо томхлохоор банз байрлал. Хөөп. За сайхан банз дээр итгэвтэй байрна тий. Дахиад нэг 10 тон барьчий. Маш гоё. Нурууг яг тийм банз шиг болгож өгөөрэ. Банз ямар байдг үлээ? Яг банз болгож өгөө шүү. За тэгээд тооллоо. 9 8 7 6 5 4 3 2 1 Аажимхан өвдгийг тавиад доошоо сүнэгээ хөвтлээ. Дух матрасн дээр. За одоо хоёр гарыг хоош нь явуулаад за би урдаас чинь харуулъя. Яг биеийнхаа харалдаа доор байж тээ те. Чихчи хуруунуудаа нийлүүлээд яг ингэж оруулж өгш шүү. Чихчи хуруу чи нийлж байгааз. За, хөвцөцөн байгаа тий та хэд бол босхгүй. Би ха доогор оруллоо. Хоёргаараа тохоогийн тэгшлээд хонголттой сайхан оруулаад өг. За, энэ дээр таны тохоо махаа өвдөж магадгүй. Тохоо боогоод өгнө. За, тэгээд доошоогоо ирүүгээ тавьжгаад зүүн хөлийг сойхон жийж үг. Тэгээ матрасн дээрээ дараад үг. Тэгээ суллаа. Амьсгал аваад бороо хүлээ дээш нь сунгая. Явуулаарай, явуулаарай. Итгэвтэй дээш нь сайхан өргөөд үг. Тохоо өвдгийн тэгшлээд тэгээд хөлийнхөө өлмийгөөр сайтар жийж байгаа дээш нь сунгаад үг. Шүү дээш нь хөөб. За, жимхэн суллаа, тавилаа. За, одоо эсрэг талдаа ирүүчэн газар хүрсэн байгаа тий. Ирүүг айл болох урагшин сунгаж байгаа тавиад үг. Тэгээд амьсгал аваад одоо зүүн хөлөө дэш нүргэлөө. Зүүн хөлийг маш гоё өтөвтэй өргөж өгнө. Хөшөө сайхан өргөөд үг. Өвдгийн тэгшлээд үлмигийн жийгээ дэш нүргөөд үг, өргөөд үг, өргөөд үг, өргөөрөө манайхаа өргөөрөө заа аажимхан суллаад буцаага тавила.
За одоо тухайн эсвэл эрүүгээ тавьж агаад амьсгалаад хойтлогоо хоёр үлийг хоёулын энэ өргөлөө. Яг тийм нөгөө гарынхаа алгаар итвэхтэй доош нь дараад үг. Тэгээ үлийг дэш нь өргөөдөг, өргөөдөг. Хэрвээ та өргөж чадахгүй бол таны нурууны доод хэсэг ямар ч хүчгүй байна гэсэн үг. За итвэхчүүлээд өргөөдөг өөрөө. За ажимхан суллаад тавилаа. За зөөлхөн гарыг гаргаж ирээд алгын дэш нь харуулад за зүүн чихэн дээр амрая. За яг сайхан бүх биеийг суллаад амраад өгөөрэй. За одоо дахиад нэг удаа хийн. Яг адилхан гарыг дулаад бэлдлээ. Хоп. За тэгээд зүүн хөлийг жийжгаад эхлээд баруун хөлийг өргөн тэ. За итгэвчтэй тэнш сайхан жийж агаад өргөөд өгөөрэй. За жимхэн болглоо. Одоо эсрэг талдаа амьсгал аваад хөөп зүүн хөлийг дэш нь өргөлөө. Ташааг дэлгэхгүй шүү манайха. Яг тэр зүүн ташааныхаа ташаан толгойг доошлуулангаа хөлийг дэш нь итгэвчтэй өргөж өгнө гэсэн үг. За жимхэн суллаа. За одоо хоёр үлмийгөө нийлүүлж байгаа үсгийг нь нийлүүлж хагаад амьсгал аваад хоёр хөлө хоёулынгийн зэрэг дэш нь өргөлөө. Өргөөд агараа манайхаа итгэвчтэй өргөөд агараа. Нурууны чин булчингуудыг маш сайхан сэрэж өгч байгаа. Маш сайхан итгэвчтэй өргөж өгнө. Амьсгал жигэд амьсгалаад агараа. Тэгээ сайхан дэш нь өргөөд өг. За ажимхан суллаа тавь. Зөөлхөн гарыг буулга гаргаж ирээд одоо баруун чихэн дээр амрая. Бүх биеийг суллаад тайвшраад амраарай. Амьсгал жигэд. За жимхэн хоёр гарыг мөрнийхөө харалтаа доор авчирч агаад одоо амьсгал аваад могоо хоошоо жингэ цээжиг сайхан дэлгээд тэг дэшээгээ суналаа. Амьсгал гарахтаа өвдөглөөд хоошоогоо доошоогоо харсан нохой. За амьсгал авч гарахтаа өвдгийж чүт нугалжгаад тэгээд дал мөрөөрөө сайхан дараад сунгаад үг. За доошоо харсан нохой тэрэ дахиад 3 амьсгал барья. Айл болох толгойг хүзүүг суллаад тий харц маань гойны дотор талд үгцгийг дээш нь өргөж жоогод үсгийн матрас руу. За эхлээд хүмүүсийн үсгийг хүрэхгүй тэр нь санаа зовлтгүй шүү. Хэрвээ өвдгөө тэгшсэн чинь нуруу чинь бүхтийгөө дайх юм бол доош харсан нохо биш бол чинь тэгэхэр өвдгийг чүд нуулж байгаад хамгийн гол нь нэг нохоны сүнэдэг штэ. Яг тэрэн шиг сүнэж өгсөд байхгүй. За нэг сайхан амьсгал аваад гарах чинь. Аажим хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гарахдаа хоёр өвдгийг матрасн дээрээ тавиад тэгээ үлмийг нийлүүлээд хаашигаас өвдгөө өсгийн дээрээ тавина те. Тэгээ духыг матрасн дээр гарыг сунгасан хിവэрэ энэ чинь амрын хөөхд байрлал. Хөлийг сайхан дэлгэцэн байгаа хөөхд байрлал. За хөвлийгөө дотгошин татчихгаад тэгээ сайхан суллаад агараа. Хөвлийг дотгошин татчих байгаад амьсгалахаар маш гоё ууршиг дүүр амьсгалж байгаа. За жим хоёр гарынхаа дунд тарлаа. Зөөлхөн өндөгөөд. За тэгээ дөрөв ширээ барилт дээр чи бүгдээрээ. За одоо ширээ байрлал дээр энэ чэнээс амьсгал аваад баруун гарыг урагшин сунгаж үг. За баруун гарыг сунгасан чигээрээ хойтлынхоо зүүн хөллийг хойшин чийлээ. Хөөп. За итвэхтэй энэ чинээ бариараа харцыг матрасныхаа дунд ингээ тогтооч. Тэгвгүй бол харц хөдлөөд байх юм бол та тогтож чадахгүй. За одоо амьсгал авч гарахтаа хойтлынхоо
шагаанаас бариад, хөлнийхөө шагаанаас бариад, тэгээ амьсгал авахдаа дээшээ сунгаж үг. Хөлөөрө жи. Тингээ гараараа дээшээгээ. Хөлөөрө өшөө жи. Өшөө жи манахаа харцыг битгий хөдөлгөөрөө. Тэг хөлөөрө жи ингээ гараараа дээшээ сунаад үг. Хөл чинь юу нэ гарыг чинь татчихж байгаа. За зөөлхөн суллаа. Буцаагаад гар хөлөө тавиад. За одоо зүүн гарыг урагш сунгаж үг. Хангалттай урагш нь нэгтгэвтэй сунгаад үг. Тэгээд дахиад амьсгал авахта баруун үлийг хойшин чийж үг. За хүл ганаас чинь татаад байгаа юм шиг нэгтгэвтэй сунж үг шүү. Сунаара манайхан сунаара. За амьсгал гарахта хойтлихоо шагаанаас бариад яг шагаанаас нь барьж өгнө. Тэгээд амьсгал авахта харцыг битгий хөдөлгөөрөө тогтоогоороо хөлөөрөө жий гэдэг. Тэгээд цээжиг сайхан дэлгээд төшөө дэшин сайхан чий гэдэг. Амьсгал авч гаргаад юрдийн амьсгалаар энчэнэ бариараа. Маш гоё идэхтэй хөлөө сайхан жигээлээ. За ажихан суллээ. Хөл гарыг буцааж тавиад тайвшрий. Ширээ байрал дээр ирсэн байгаа. За одоо ширээ байрал дээр маш гоё идэхтэй ширээ байрыг шүү. Тэгээ яг энэ чинь ирсэн ингээд хамаг бие хайчваа. За одоо ажихан хойтлынхаа үлми дээр гიშгэж агаад дахиад хоошо доош харсна хоргоор. За тэгээд зөөлхөн хоёр гараараа хоошоо хөл рүү гахлахад алхаад алхаад за тэгээд хоёр тохооносоо барьж агаад өвдгийг нуглаад гиз гоин дээр тэгээд сайхан суллаа. Хүзүү толгоогоо суллаад гараа суллаад амьсгал жигд. Болж өвл өвдгийг дээш нүргөөд өвдгийг тинийлэх гэж байгаа юм шиг хөдөлгөөн игэр. Тэгээд хоёр тишийг найгаад үзье одоо. Нуруугаа сайхан суллаад үг. Сайн нуруунууд чи маш гоё итгэвтэй хүчтэй болсон байгаа. Булчингууд нь гоё сэрээд булчингууд нь бараг л гентил үрсэн юм шиг болсон байгаа. За тэгээ сайхан одоо бүх хүзүүгээ нуруу нугалмаа бүгдийн сайхан суллаад үг. Аа хоёр гарыг суллаж агаад хөлнийхөө хоёр тал тавьж агаад амсгал аваад нуруугаа бүгдийлгэж байгаа дээшээ өндөйлөө. Амсгал гарахтаа мөрийг сайхан дэлгээд урагшаа харж үгэй. За одоо энэ ч нэ матрасныхаа урд ирж агаад хоёр тадаа санаа барил дээр ирж зогсно. За тэгээд тадаа санаа барил дээр хоёр амсгал амрый. Өөрийгөө сайхан ажиглаад аваарай. Тохоо тэгшхэн бүх бие идэвхтэй те. Тэгээ амьсгалаараа юрдийн гүнзгий амьсгал авч гаргаад өөрийгөө гоё ажиглаад танд ямар мэдрэмж төрж ийн. Та бас л нөгөө ядарсан хിവэрэ байна уу? Эсвэл та одоо гоё ирч хүчтэй болсон байна уу? Өөрийгөө маш сайхан ажиглаарай. Хэрвээ та ядраад яг одоо хичээл хурдан дуусаасаач гэдэг юм уу? Тиймэрхүү бодлоо төрж явах юм бол маш сайхан амьсгалаад ав. Тэгээд битий хичээлээ орхироо хамгийн гол нь хичээлээ үргэлжлүүлэхдээ амьсгал дээр анхаарад амьсгалаад үргэлжлүүлээд байгаарай. Яруусо маш сайхан амьсгална. Хэрвээ хийж чадахгүй бол яг тэр ингээд цаашаа явахгүй байгаа хэсэг дээрээ пауз аваад тэгээд амьсгалаад байгаарай. За одоо ажихан хоёр гарааг дээш нүргэлөө. Амьсгал гарахдаа өвдгийг нуглаад хоошо сандал дээр сууж үг. За бүх биеийн жингөсгөө рүү явуулаад өгцгөөрөө хойшо суугаад бай. Гараараа идэвхтэй сунж өгнө. За өгцгөөрөө хойшоогоо сунаад агараа. Гараараа идэвхтэй сунаад агараа дээшээгээ. За энэ дээр хэрвээ хүзүү мөрөн дээр чинь чат пат хийгээд байх юм бол хоёр гарыг ташаан дээр тавьж болно. Гайгүй байх юм бол хоёр гараараа идэвхтэй сунгаа өгцгөөрөө хойшо суугаалаа. Хөвлийг ицээ тотчихсон тат. Тгээ хойшо суугаад бай. За ажиг хоёр гарыг хөлнийхөө хоёр тал тавилаа. Тэгээ өгцгийг дээш нүргэж байгаад нүүр шилбэрүү. Бүр болмоор байвал өвдгийг тэгшлээд хоёр гарынхаа долоовор хуруу дунд хуруугаараа эрхийн хуруунаасаа бариад амсгал аваад нуруу зүгээрээ сунж өргөшөөгээ. За хэрвээ таны гар чинь хөлөндөө хүрэхгүй байгаа бол шилбнээсээ барьжгаад
Тэгээд урагшаа сунаад үг. За, нурууг сайхан тэгшлээд. Тэгээд яг тэр энэ бүслэхийн нуруугаараа хотоох гэж байгаа юм шиг. За, энэ дээр хэрвээ хин нэгэн яг одоо над руу харж байгаа ингэсэн байх юм бол өвдгөө чүд нугал чүд л нуулна. Тэгээд нурууг сайхан тэгшлээд үг. Тэгж байгаа тат. Тэгж байгаад одоо хөлөө тэгшлэгч байгаа юм шиг болго. За, хэрвээ болмоор байгаанууд нь гар эхийн хуруунаасаа барьцсан тий. Тэгээ хотоох гэж байгаа юм шиг болоод нуруу зүр уушаа сунаад. Амьсгалаараа манайхаа тохоо тэгшгөн. Өвдөг тэгшгөн. Зарим нь бол нуулаж байгаа тий. Өөрөө өөртөө анзаараад хийгээрээ өөртөө тааруулаад. Амьсгалаад байгаарэ. За, одоо амьсгал авч нуруу зүрээ сунаад гарахтаа тохоогоо нуглаад нүрээ шилбгөө ойртуулаад. Тэгээд толгой хүзүүгээрээ доошоогоо сунаад үг. За, суллие. Хоёр гарыг хөлнийхөө хоёр тал тавьж байгаа өвдгийг нуглаад амьсгалаад одоо нуруу зүрх ушаа суналаа. Гарахтаа хоошоогоо том алхаад баган зөөрлөл амьсгал авч гарахтаа өвдгөлж ороод доошоогоо сунаагаад хөвтлээ. Дуух матрасн дээр. За, одоо зүүн гараа хажуу тишн тинийлгээд үг. За, урдлаасаа харуулах юм бол зүүн гарыг хажуу тиш ингэж тинийлгэж өгнө, тийм ээ. Тэгээд ингээд сайхан хажуу тиш нь ингээд идэвхтэй матрасн дээрээ дарчих. За, би блок н а за би шиг хараад үзүүлчих. За, тэгээ гараа дэлгэцэн байгаа, тийм ээ. А, баруун гар чинь болохоро мөрнийхээ харалтаа доор ирсэн байгаа. За, одоо энэчнээс баруун хөлийг өргөлөө. Тэгээд хажуу тишээгээ яваад хөлийн уул газар. За, одоо болмоор байвал баруун гарыг дээш нь өргөөд амьсгалаа. За, тэгээд амьсгал авч гарахтай л болох гарыг явуулаад хажуу тиш нь. Амьсгалаад аваа манайхан гарыг явуулаад аваарэ. Бүр болмоор их юм бол хоёр гарыг нийлүүлээд чагтлсан ч болно. За, ажихан буцлаа. Гарыг ихэлж явуулаад мөрнийхөө доор тавьжсэн газраа тавиад тэгээ хөлийг суллаад буцаад явлаа. За, одоо эсрэг талдаа би эсрэг талд нь харуулъя. Баруун гараа одоо хажуу тишээ сайхан сунгаж өгнтэй ихтэй. Тэгээд амьсгал аваад зүүн хөлийг өргөөд ташааг нээжгаад газар тавилаа. За, тэгээд амьсгал. За, тэгээд энэ чинь амьсгал аваа зүүн гарыг дээш нь өргөнтэй. Хойтлынхаа хөлөөр маш гоё өтөктэй тавьж өгш. Тэгээд гараас хоош нь явуулаа л эхлээд баг зэрэг. За, нуруу хүзүүгээрээ гоё сунаарай. Тэгээд хоошоо явуулаад болмоор байгаанууд нь хоёр гарыг нийлүүлэн тэ. Болохгүй байгаанууд нь зүгээр л яг гарыг дээш нь өргөөл гарынхаа үзүүр лүү хараад энчэнэ байж шүү. Тэгээ гоё ташааг нээсэн байгаа тий. Өвдгийг айлуулах. А, одоо өвдөг чинь ингээд эвгүй унтсан байгаа. Яг энэ хойтлынхоо тавхаа газар тавьжгаад өвдгөө сайхан дилгээд өгн. Тэгээ гарыг явуулаад болмоор их юм бол чагтлаад дээшиг арч үгүй. Амьсгал жигэд сайхан амьсгалаад байгаа манайхаа. За, буцлаа. Гарыг буцааж явуулж хуучин мөрний доор ирж исэн газар гарыг тавиад хөлийг буцаагаад за, тэгээд хөвтсөн байгаа те нөгөө гарыг татаад за, одоо энэ чэнэс амьсгал аваад хоёр гарыг мөрнийхөө харалтаа доор авчираа тавьчих. За, тэгээд мөрнийхөө доор тавьжгаад хоёр гараа хоошоогоо тохоог нь одоо яг уртлаас ч харахад байна шүү дээ те. Тохоо чи ийм байж болохгүй шүү. Тохоог ингээд бие бүр ингээд хавчаад үг. Тэгээ одоо энэ миний мөрийг харчаа хэрвээ энэ дэр ингээд эвгүй хийгээд байгаа бол мөрийг чихнээсээ зайтай бүр ингээд хоошоогоо сунгаж үг. Тохоо чин ч гэсэн зэрэг хоошоогоо сунжаага. За, яг энэ мэдрэмжээр тавьсан байгаа тийм. Амьсгал аваад одоо моого барьлал. Дээшээгээ сунлаа. Бүр болмоор байвал тохоог тэгшлээд хойтлынхаа өлмий дээр гიშгэж агаад дээшээ орсон нохоо.
За хоошоо доош харсан нохоо. Амьсгал авч гаргаад энд чинь ээ 3 амьсгал барья. Дал мөрөөрөө дараад өгөөрэ өгцгийг дээш нь хөвлийн ходоодо татсан байгаа. За 2 гарынхаа дунд тарлаа. Амьсгал авч гаргахдаа урагшаагаа алхаад хөлөө жигээд за тийгээ хоошоо хөвтлээ шава санаа. За шава санаа дээр сайхан тайвшраад хөвтий. 2 амьсгал чанартай 2 амьсгал аваад гаргах. За одоо шава санаа байрлал дээрээсээ 2 өвдгийг сайхан нуглаад бүгдээрээ нөгөө гүр байрлалаа хийн. За хэрвээ таны өвдөг өвддгөө бол өсгий өгзөг хоёр ойртуулна гэсэн тий. За тэгээ блок байх юм бол нэг блокийг энүүгээр нь тавханыхаа хоёр талд хавчуулаад өгн тий. Яг одоо ингэж хавчуулна гэсэн үг шүү. Тэгээд газар матрас нэр байгаа. А нөгөө блокийг гойны завсар хавчуулна. За хэрвээ танд блок байхгүй байх юм бол хоёр тавханыхаа хооронд ташааны хэмжээний зайтай тэгээд чүд ингэж нөө маажих гис гэдэг үг гэсэн. Эрхийн хоронууд нь чүд тотогшоогоо гэсэн. Тэгээд гойныхаа дунд заавал нэг юм хулсан өмд ч юм уу те эсвэл ямар нэг дэр ч юм уу хавчуулаарай. Тэгээд хэрвээ өмнөх хичээл дээр эвгүй хийжсэн бол уяага бэлдээд ингэ тавьчих. Тэгээ зарим хүмүүсийн хол бүр өгзөг өсгий хоёр нь нийгэлдэггүй шүү дээ. Хэрвээ тийм байх юм бол танд тийм байсан бол та уяа барьжгаад тэгээ амьсгал аваад уяанаасаа ингээд лавхан шиг бариад ав. Тэгээд өгзгийг дэш нүргэлөө. За эсвэл хоёр гарыг чагталж болж исэн хүмүүс нь чагтлаад тэгээд дэшигээ. Тэгээ сайхан өгзгийг дэш нүргөөд цээжиг дэш дэлгээд үг. Яг энэ цээжиг дэш дэлгээд үг. Уяата хийж байгаа хүмүүс маань уяанаас л авах юм яриад тэгээд ингэ явуулаад байна гэсэн үг. Хамгийн гол нь амьсгал жигч юм анаахан. За чинь хүм буцаага суллаа тавилаа. Хоёр амьсгал амрыг гарыг суллаад дал мөр хевлий бүгднгийн сайхан суллаа. Тэгээд чанартай хоёр амьсгал амьсгалаад үг. За, хоёр дахь тойрог. Дахиад амьсгал аваад үзийг дэш нүргэлөө. Өп. Маш гоё итгэвтэй өргөж өгнө. За, та бүхэн өргөж өгөөрэй. Айл болох цээжиг дээш нь тэгээд тавхаагаараа зэрэг дарж байгаа зарим хүмүүсийн өсгий хөндөрцөн явж идэг шүү. Өсгийг өөрө матрас руу дарна. Тэгж байгаа дээшээ өргөнө. За сүүлчийн амьсгал аваад өргөлөө, өргөлөө, өргөлөө. За амьсгал аргаад өгцгөө матрасн дээрээ тавиад тайвшрий буй. Гарыг суллаад, нурууг суллаад хөвтлээ. За одоо айж ухаан хоёр блок энтер уяа муяага авч тавьжгаад тэгээд хоёр хөлөө нуглаад тэрчээ. За нуруу өвдгнөөсөө барьжгаад одоо нуруу үзүүгээ сайхан бүрэн килод тэгээд урагшаа хоошоо найгая. Гой нуруундаа массаж хийгээд өгөөрэй. Түрүү нурууг нэлээд ажилуулсан тий, тэгвэл одоо сайхан массаж хийж өгөө. Дургшаа шуга. Айл болох хүзүү хөртлөө өнхрөр. Тэр хүзүүнд хоригтлагдсан шохо өөр юу ээдий. Хуян хамаг юмнууд чинь маш гоё юм. Дарагдаж өгч байгаа. За тэгээ өөрийнхөө инерцээрээ оо бүндигэд баслаа. За үндэж босжогоод одоо өвдөглөөд өнөөдрийн гол байрлал тэмээ байрлал хийнэ. За,
үстрэ санаа буюу үштрэ санаа хүмүүс янз бүр ярьдаг. Тимээ байрлалыг хоёр өвдгөндөө мөрний хэмжээний зайтай ингээд доош одоо биш ташааны хэмжээний зайтай ингээд тавьчин тий. Тэгээд өлмийг нь итвэхтэй жийж өгөөд тэгээ одоо ташаагаараа урагшаага суунж өг эхлээд. За тэгээ болж явах юм бол хоёр гарыг өгзөгнийхөө хойно тавьжгаад амьсгал аваад цээжэд дээш нь өргөж үгүй. Яг ингээд цээжнес чинь дээшээ татаад байгаа юм шиг. Тэг мөрөөс олж үг. Дахиад амьсгал авлаа. Цээжнес чинь дээшээ татаад байгаа юм шиг. Тэг амьсгал арахтаа мөрийг хойшоо сулж үг. Тэг хоёр гар чи өгзөгний хойно ирсэн байгаа тий. Өгзгийг маш сайхан ингээд чангалаад итгэжүүлээд тэг ташаага урагшна. Энэ умдагны асыг урагшна түрээд үг. Тэгээд одоо амьсгал гарахтаа толгоо хойш нь тавилаа. За толгоо хойш нь суллаж тавьж агаад аажмар хоёр гараа гоин дээрээ тавилаа. Аажмхан хоошоо өсгийн дээрээ тавилаа. За хэрвээ таны гар өсгийн дээр хүрч байгаа юм бол өсгийнөөсөө бариад ав. Тэгээ толгоо сул байгаа тий. Тэ одоо урагшаага яваад биеийн хажинг урагш нь явуул. Амьсгал жигэд урагшаага сунаа таваарай. Амьсгалаа дараа амьсгал чигэд. За одоо аажмхан хоёр гараа шилбэн дээрээ гуйн дээр өгцгөн дээр тэгээд зөөлхөн хоошоогоо суугаарай. Хөөв. Тэгээд сайхан нуруугаа суллаад хоёр гарыг өвдгөн дээр тавиад өндөр цих суугаад өөрийгөө ажиглаарай. Нуруугаа ажиглаарай. За хэрвээ таны нуруу өвдөж байгаа. Нуруу чинь маш их чилж байгаа. Нуруунд дээр чинь маш их ачаал ирж байгаа юм бол та нуруугаа сайхан одоо өнөөдрөөс эхлээд айл болох нуруугаа хөдлөхгүй бол таны ирж байгаа одоо амьдрал ирж байгаа тэр өдрүүд чинь маш тийм чанаргүй байх болно. Хүний нуруу ерөөсөө сайхан хүчтэй, итгэвтэй байх тусам хүн цог золбоотой явдаг. Тийм болохоор таны одоо сэтгэлээр унаад байгаа таны урам зориггүй бүтлгүүтэд байгаа ерөөсөө нэг л тийм дандаа одоо нэг тийм байж байгаа л тийм урамгүй болчдаг тийм үеүүд байдаг штэ хүмүүст. За тэр бол таны ерөнхийдөө нуруутай бол маш одоо өндөр холбоотой байгаа. За одоо сайхан нуруу тавьшруулаа, суллаа, дахар сүлийг суллаа. Тэ нүдэ айсан бол нүдэ нэж өгөөд. За одоо аажмхан. Юу яана? Одоо үргэлжлүүлээд бүгдээрээ юу туулаа байрлал хийнэ. За туулаа байрлал хийхэд зарим хүмүүсийн гар нь хойшоо хөрдөггүй. За хэрэв хөрөхгүй байх юм бол уяа ашиглана. Эсвэл одоо уяа орлохоор танд юу байна? Тэрийг ойртуулж тавиад үлмийнхээ доор ингээ гიშгэж. Тэгээ үлмий дээрээ гарч гიშгээд. Хөөп. За тэгээ уяагаа тавьчих. За зарим хүмүүсийнх ингээд үлмий дээрээ суухад хөлийнхөө улнаас барьж болж байгаа тий. Хэрвээ та улнаасаа ингээ өсгөнөөсөө барьж болж байгаа юм бол ингээ барьчих. А баригдахгүй байх юм бол уяан дээрээ итвэхтэй гიშгэж өгч жоод тэгээ уяанаасаа ингээ барьчих. За тэгээ амьсгал авч гарахта хоошоогоо бүхтийгөөд тэгээ духыг өвдөг рүү ойртуулж өгье. За зарим хүмүүсийн дух өвдгөндөө хүрдэггүй те. Тэгэх юм бол айл болох тийшээ ойртуулна гэсэн үг. За хэрэв дух өвдгөнө ойртчих юм бол юм чинэ толгоо ойрог газар тавиад тэгээ сайхан өгзгийг дэш нүргөөдөг. Өгзгийг тултлан дэш нүргөөг. За тэгээ сайхан тохоогоо тэгшлээд нуруугаа сунгаад үг. Амьсгал жигч юм анахаа амьсгалаад агараа. Үсгийнөөсөө хангалттай бариад эсвэл уяанаасаа барьжгаад тэгээ урагш нь өөрийгөө түлхээд үгүй тий. За аажмхан суллий. Хөлийг үлмийг жийж агаад аажмхан өндөгөөд
За өнөөдрийн маань хичээл ингээд ерөөхдөө өндөрлөг тийшээ хандж гээ. Бүгдээрээ дээшээ харж хөтэт. Опа. Шавасаны барил дээр эвтий. За хамгийн сүүл чинь жатгари паривта санаа буюу мушигдаг барил хийгээд хичээлээ өндөрлөн. За та бүхэн одоо сая өчнөө ажилласан нуруунуудаа сайхан мушгаад суллаад аваарай. Баруун өв хөлийг нуглаад өвдөгнийхэн доохон талаас барьж байгаа цээж үгэ. Болмоор байвал хавиргыг давуулаад сууруугаа тэмэрч үгэн тэ. Тэгээд жийсэн хөлийн өсгий өөрө итэхтэй доошо жийж өгөөд хангалттай өөрлөгөө сайхан байгаа тэмрээд үгэн гэсэн үг. За зүүн гарыг дээш нь өргөлөө. Баруун хөлнийхөө гадна талаас барьж агаад баруун гарыг сайхан хажууд тийш сунгаад үг. Тэгээд хөөп мушгаад харц баруун гарын үзүүр дээр. Одоо баруун гарын чинь даал мөр ингээд газраас хөндөрөх гээд байх юм бол аль болох нааж агаад тэгээ мушгих хэрэгтэй. Аимсгал чигэд. За одоо маш сайхан нуруу сулраад сунаад мэдрэлүүд нь гоё ингээд тайвширч өгч байгаа. За хэрвээ та одоо хүртэл ингээд тасгалтайгаа хамт байж байгаа бол таны та бол ер нь бол тийм хоморм зориг муутай хүн бол биш байна. Тийм болохоор та зүгээр сүүлийн үед тэр хийх ачаалалт ч юм уу жоохон тийм таагүй үе дээр л ирсэн байгаа болохоос ш. Та бол ер нь уран зоригтой хүн гэдгийг мэдрээрээ. За одоо жоохон суллаад доошоо хөлөө суллаад тавьчих. За одоо эсрэг талдаа баруун хөлөө жингээ зүүн хөлийг цээж үгээ тэмрээд болмоор байх юм бол зүүн гуяа яг энэ хавирганыхаа гадна талаар нь тэмрээд тэгээ өвдөг суг хоёрыг ойртуулад өгнө. Жийсэн хөлийнхөө өсгийгээр доошоо итвэхтэй жийж өгнө. Тэгээ сайхан тултлын өөрлөгөө сайхан тэмрээд тайвшрээ. Айж амхан баруун гарыг өргөөд зүүн хөлнийхөө гадна ирмгээс нь барьж байгаа зүүн гарыг хажуу тийшээ сунгаж өгнө. Тэгээ аимсгал авч гарахтаа мушиглаа зүүн гарын үзүүр лөө харж өгье. Маш сайхан мэдрэлүүдийн суллаад тайвшраад за тэгээд сайхан өөрөө өөрийгөө мэдрээд өөрөө өөртөө талархаарай. Туллээ. Хөлийг доош нь чигээд за аажимхан гараараа тохолдож огоод тэгээд ой гоё хоёр хөлөө өсгийг нь матрасныхаа хоёр захад тавиа. Тэгээд чигчийн хуруунуудыг сайхан суллаад хоёр тийш нь. Тэгээ сайхан хоошоогоо ахар сүлийг өөрлөгөө ээтилгээд нуруугаараа сайхан сунна тий. Тэгээд нуруугаа хоош нь тавьсаар агаад хамгийн сүлд нь хүзүүгээ гой сунгаж агаад тэгээд тайд өгнө. Тэгээ хоёр гарыг дээш нь сунгаж агаад алгын дээш нь харуулад биеийнхаа дагуу доош нь тавьж өгнө. За шава санаа дээрээ сайхан тайвшраад бүх биеийг суллаад нүдийг хөнгөн аниад хоёр шүдэндээ зай гаргаад хилээ тагнаанда ойртуулад доотлихоо шүдийг доотлихоо ирүүг маш гой суллаж үг. Тэгээд доошоогоо дөрвөн мөчтөө хөвлөд байгаа бүхэл организмуудыг бүгдийн мэдрээ судлаж үгэй. За тэгээ хамгийн түрүүнд өөрөө өөртөө талархыг бүгдээрээ. Гэртээ ингээд видео хараад хичээл хийхээр заримдаа та ингээд дундаас нь хаяа явчдаг. Гэтэл та одоо шава санаа хүртэл хийцэн байгаа гэдэг бол та маш урам зоригтой. Таны байгалийн өгдөл бол хангалттай. Өөрөө өөрийгөө урамшуулах, зоригжуулах,
өөрийгөө сдэж өгөх тэр бүтээлч оюун ухааныг өөрөөсөө ундраах тийм дотоод хүч танд бол яг одоо хангалттай байна гэсэн үг. Тийм болохоор та ойрын үед магадгүй та жоохон сэтгэл санаагаар тиймхэн гараас чи юм гарахгүй ч байгаа мó тийм байвал та зүгээр тайвшрах хэрэгтэй байна гэсэн үг. Йог хийснээр хүн маш сайхан тайвширч өгдөг. Заримдаа 8 цаг унтаад авахгүй нойрыг 1 цаг йог хийгээд авахч тохиолдол байдаг. Тийм болохоор та өөрөө өөрийнхөө өнөөдөр гаргаж шийдвэр гаргаж үтгий хүртэл өөр өөртөө ноцтолтож йог хийгээд яг одоо энэ шава санаа дээр яг энэ цаг мөчид надтай хамт йог хийж байгаа бол танд өчнөө нөөц бололцоо байгаа. Тийм болохоор та өөрөө өөртөө баярлаад талархаад за ингээд өөрийгөө яг одоо сайхан амрааж аваад гурван ом тарин ушаад тэгээ таны ажил үйлс сэтгэлэн хөгжим тарин маань ом итгэлтэй байсан аваагаар биднэрийн бүхий л бие сэтгэл санааг маш сайхан за ингээд та бүхэн багтаа 2 минут тавас 10 минут боломжоороо сэтгэлийг нэгэн үзүрт болгодог байгаа шава санаагаа хийгээд хичээлээ өндөрлүүлээрэ тэгээд амсгал аваад гарахтаа ом тарин уншина за хамтдаа амсгал авцгаая өнөөдрийн хичээлийг надтай хамт байсан танд баярлалаа. Namaste.